баярын мэндийг дэвшүүлье. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яам. Монголын хүнсчдийн холбоо. За өнөөдөр Ламсран ахтайгаа уулзчод их баяртай байна. Хүнсний аж үйлдвэр үүсч өгсөний 90 жилийн зориулаад бид энэ Ахмад буурлууд, дунд үеийнхэн, за залуу үеийнхний төлөөлөлтөд уулзаж ярилцъя. Ялангуяа 90 жилд нь одоо нийт 50-аас дээш үед нь бодлогын тодорхойлож энэ бүтээн байгуулалтын ажилд бие сэтгэлээ зориулж явсан ахмадуудтайгаа эхлээд уулзж байгаамаа. Тэгээ манай Ламсран гойтойгоо би эхний удаа бол та өөрийнхөө яг энэ салбарыг хэрхэн сонгож авсан, за хүнсний аж үйлдвэрийн салбарын түүх шаш дээр таны үед одоо ямар хөө ажлыг хийж бүтээж байв, хаан сургууль соёлог гэсэн энэ чиг дээр хоёул яриага эхлэх үү. За тэгье. За би 1959 онд 10 дугаар анги төгссөн. Тэгэхэд улсын хэмжээнд одоо олон сангийн аж ахуйнууд байгуулагдаад газар тариалан шинээр эрхлээ. Атар газрын жинхэнэ одоо эхэлж байгаа шүү дээ. Тэгээд тэр үед шинээр их олон гурилын үйлдвэр байгуулагдаж эхэлсэн. Төрөө чинь ашиглалтанд орсон. Одоо Булганд 58 онд, Улаангомд, Алтан тариа бол 59 онд гэдэг ингээ шинэ үйлдвэрүүд ашиглалтанд ороод улс даяар одоо их сайхан ажил өрнөж байлаа. Жинхэнэ бүтээн байгуулалт уулзуулж ирсэн ажил шүү дээ. Тэр үед нь би одоо гурилын үйлдвэрийн инженерийн мэргэжил сонгож аваад зөвлөлт холбоод улсад Москвад одоо 1959 онд явсан. Тэгээд 5 жил сураад 65 онд төгсөж ирлээ. Тэгээд тэр үеэс хойш одоо тооцох юм бол би бараг 62 жил хүнсний салбарт тасралтгүй ажиллаж байгаа ийм хүн байгаа. За тэгээд би анх сонирхож энэ мэргэжилээ эзэмшсэн. Энэ мэргэжилээрээ л одоо хүртэл ажиллаж байна. Насаараа ажилласан. За анх эхлээд төгсч ирэнгүүтээ би хүнсний үйлдвэр яам гэж байсан. Анх хүнсний үйлдвэр яамны томилолт аваад баруун хараагийн тэжээлийн үйлдвэрт нэг 6 сар ажиллаа. Дараа нь одоогийн энэ Алтан тариа тэр үед Улаанбаатарын гурилын камераар байсан. Тэнд одоо 66 оны 1 сарын 1-ээс ерөнхий механик 68 оноос ерөнхий инженерийн тасралтгүй одоо 6-7 жил хийгээд тэр үед одоо үйлдвэр маш өндөр төлөвлөгөөтэй их шахуу ажилттай байсан. Тэгээд инженерийн хувьд одоо үйлдвэрийг нийтийн дулаан, нийтийн халаалтанд холбох их том ажил хийж байлаа. Эрчим хүчээр их тасалд сул зогсолт гардаг байсан учраас давхар тэжээлтэй болгох ийм том ажил хийгээд үйлдвэрийн зогсон саадлыг одоо аваар станц банкнд тоосон ба шүү дээ, тийм ээ. Тийм. Тэр үед чинь маш их төлөвлөгөө өндөр учраас 24 цагаар зогсолтгүй ажил. Ингээд гайгүй ажиллаж байсан. Тэгсэн 74 онд Монголын гурил тэжээлийн үйлдвэрийн нэгдэл гэж байгуулагдаад манай яамны систем чинь арьс ширний үйлдвэрийн нэгдэл, ноосны үйлдвэрийн нэгдэл, оёдлын үйлдвэрийн нэгдэл, гурил тэжээлийн үйлдвэрийн нэгдэл гэдэг 4 том нэгдэл байгуулагдав. Тэгээд би гурил тэжээлийн үйлдвэрийн нэгдлийн ерөнхий инженер 1 дугаар орлогт дараагаар 74 онд томилсон. Би дөнгөж 10 төгсөж байж. Тийм байна. 74 онд тэр том ажлыг хүлээж аваад Монгол улсын хэмжээнд байсан бүх гурилын үйлдвэр, бүх тэжээлийн үйлдвэрүүдийг хариуцсан. Тэгээд тэр үед чинь бас бүтээн байгуулалтын ажил их оринж байсан. За тэр үед бол төслийн хүчин чадал бол 90,000 тонн гурил жилд үйлдвэрлэх төслийн хүчин чадалтай байсан. Нийт улсын хэмжээнд. Нийт улсын хэмжээ. Тэгээд 90 монголчин нэг хүн жилд тэр үед 75 кг гурил бүтээгдэхүүн хэрэгэлдэг. Тэр үе чинь 70 шуудаа гэж байсан. Зориулт нэг хүний зориултаар хийж шуудагаар 70 шуудаа гэж савдаг. Өөр жижиг сав гэж байгаагүй шүү дээ. Тэгээд явцын дунд нөгөө хотчлт ихсээд хүн амын гурил бүтээгдэхүүнийг хэрэгцээ өндөр болоод ирсэн. Тэгээд одоо тэр 90,000 тонны хүчин чадал хангалтгүй болсон учраас
нөгөө ажиллаж ясан үйлдвэрөд өргөдөхөд шинжлэх, шинээр гурилын үйлдвэр байгуулах ийм том зорилт тавьсан. Тэгэхээр чинь гурил TJL-ийн нэгдэл гэдэг бол нөгөө төрийн бодлогыг тодорхойлж хаана байгуулах уу? TJL-ийнхаа үйлдвэртэй яаж холбох уу? Ургацтайгаа яаж холбох уу гэдэг. Тэгээд тэр бүхний юм тэрийг л одоо шийдэх гол ажил байлаа шүү дээ. Яам бол тэр нь бодлого тодорхойлно. Та нар бол одоо бас одоо манай нэгдэлч байна шүү дээ. Бараг жижиг яам байна. Тийм байсан. Тийм. Нэгдэл гэдэг чинь гурил TJL-ийн үйлдвэрүүд одоо 45 сангийн аж ахуй үр тариа эрхэлж байлаа. 48. Хөдөө жоохон том нэгдлүүд үр тариа эрхэлж байлаа. Улсын хэмжээнд асар их атар газар эзэмшлээ. Тэгээд тэр үйлдвэрүүдийн хүчин чадал хөрхөө байсан. Тийм учраас ажиллаж исэн үйлдвэрүүд шинжилэн танагдаж хүчин чадлын нэг дахин нэмэгдүүлэх. Өргөдөх. Ийм зорилт дэвшсэн. Шинээр гурилын үйлдвэр байгуулах ийм энэ том зорилтыг хийхэд би одоо ерөнхий инженерийн хувьд бүх зураг төслийг гаргах, бүх газар сонголтыг хийх, зургийн захиалж хийлгэх, тэгээд тэр бүх юмыг одоо газар дээр нь хийлгэх бүх ажлыг хариуцж байлаа. Тэгтэл 82 онд нэг том сайд нарын зөвлөлийн тогтоол гарлаа. За. Тэрний юу гэхээр гурил TJL үйлдвэрийн нэгдэлд улсын үрийн нөөцийг 48 тонны багтаамжтай 19 агуулгыг хариуцуулах. Улсын нөөц шуучин тусгай улсын материал техник хангамжийн улсын хороонд байсан. Улсын хороонд байсныг гурил TJL нэгтгэл хариуцуулж байгаа юм байна. Дараа нь бүх аймагуудад байсан аюулаас хамгаалах өвс TJL-ийн улсын фонд цэг конторуудыг бас манад хариуцуулах. Яагаад тэгж байгаа юм гэхээр тэр үед гурилын үйлдвэрүүд ашигтай. Гурилын үйлдвэрийн ашгаар тэр бүх зардлыг санхүүжүүлэх ийм зорилт байсан. Тэгээд одоо түүхийд манайх чи улсын хэмжээнд 123 цэг объект 3600 ажиллах хэвээр ийм том нэгдэл байлаа. Тэгээд тэр нэгдлийн ерөнхий инженер байхдаа би энэ өргөдөх шинтгэлийн ажлыг 75 оноос 84 он хүртэл бүгдийг одоо удирдах зохион байгуулж тэр улсад хүлээж авах улсын комиссийн гишүүд одоо тэр зураг проект одоо бүгд миний гарын үсэгтэй архив хадгалагдж байгаа. 9 жил тийм ийм том ажлыг хийж байгаад тэгээд би юу яасан 80 онд гурил TJL үйлдвэрийн нэгдлийнхаа дарга болсон. Ингээд гурил TJL үйлдвэрийн нэгдлийн даргаар 10 жил. Ерөнхий инженерээр нь 6 жил, алтан тариад одоо 7-8 жил ингээд би яг үйлдвэрлэл дээр гардан 20 хэдэн жил ажиллаа. Тэгчихэд энэ гурил зах зээл болоод ирсэн. Зах зээл 89 он уу. Тэгээд тэр үе чинь одоо маш их өргөтгөл шинжилт болсон шүү дээ. Улаанбаатарт 30 мянган тонны багтаамжтай элеватор барьсан. Сэлэнгэн 54 мянган тонны багтаамжтай элеватор барьлаа. Дарханд хуучин элеватор дээр нь 36 мянган тонны багтаамжтай элеватор, Булганд 36 мянган тонны багтаамжтай элеватор, Угтаалд бас 36 мянган тонны багтаамжтай элеватор. Көтөлд одоо том 36 мянган тонны элеватор барьлаа. Энэ бүх юмны зураг проектыг хийх, зургийн даалгавар боловсруулах бүх юм одоо миний гараар орж өнгөрсөн. За ингээд 90 он хүртэл би ч одоо 20 хэдэн жил яг жинхэнэ анган шатны үйлдвэрлэл дээр ажилласан. Анган шатны үйлдвэрээс гадна одоо ингээд таны ингээ ярьж байгаа гурил TJL үйлдвэрийн нэгдэл. Тэр чи одоо сая одоо ингээд ярьснаар ингээ харахад бол яг нэг төрийн бодлогоор өөрөөр хэлэх юм бол техникийн зураг төсөл бол 36 мянгаыг бол нийлээ олныг нэг зэрэг байгуулсан байна тийм ээ. Тэгээд дээрэс нь бол эн чинь гурил TJL-ийн үйлдвэр улсын нөөц гэж одоо эн чинь онцгой байдлын ерөнхий газар хариулагдаад улсын нөөц гэж нэг айхтар ажил байна шүү дээ. Тэгэхээр тэр улсын нөөцийн TJL өвс TJL үр бүгдийг хариуцна гэдэг бол энэ үнэхээр юу яамны ажил жижиг яам байсан. Тэгэхээр энэ болгоныг бол зохион байгуулж байхад бол мэдээж их олон асуудлыг шинээр хийж маш их одоогийнхоор бол инновац
Тэгээ шинжлэх ухааны технологийн дэвшилч гэж ярьдаг ингэж хийж одоо иж бүрнээр нь одоо хөгжүүлэх сайхан буянтай үлсийг хийсэн. Гэхдээ асуудал нэлээд гарна үз. Их асуудал их асуудал одоо тэр улсын хэмжээний одоо их үүсжээлийг хүлээж авна. тэгнэ. Хадгална. Зуд болох хавар өвөл нөгөөдгийг тараан ачуулна. Тэгээд энэ тэнд зуд болоход бүр хүндрэлтэй. Иймэрхүү. За би нэг тоо хэлье. 72 онд шүү дээ. Улсын хэмжээнд 106 мянган тонн гурил хийж ирсэн. 47 мянган тонн тэжээл хийж ирсэн. Гэтэл 90 онд 207.6 мянган тонн гурил, 97 мянган тонн тэжээл үйлдвэрлэж байлаа. Малын тэжээл. Тэгж их одоо хэмжээгээ. Тэгж их нэмэгдсэн байхгүй. Гурилын үйлдвэрлэлт бол 2 дахин нэмэгдээд, тэжээлийн үйлдвэрлэлт 2 дахин нэмэгдээд, элеватор агуулгын багтаамж 3 дахин нэмэгдсэн. Тэгэхээр энэ үед чинь миний ойлгож байгаагаар бол энэ үед чинь бид бас тодорхой хэмжээгээр тэжээл гурилаа бас экспортлж ирсэн. Хэдэн оноос эхэлсэн бас тодорхой хэмжээгээр экспорт хийсэн шүү дээ. Би бүр тодорхой хэлнэ. Тэгэхээр энэ их сонирм. Манайхан бол одоо 1900 за хоёул энэний дараа ярина 2000 он намайг дид сайд болж байгаад би чинь газар тариалангийнхаа 13% та үйлдвэрлэл гурилынхаа үйлдвэрлэлийн хэмжээг 13% ботлоо доош нь буудсан. Япон Америкийн улаан буудагаар нэг хэсэг тэжээгдэж явлаа шүү дээ. Тэгэхээр хэдэн оноос эхэлж энэ экспорт гэсэн та энэ дээр их жишээ нь үлээ. Сонь надад байна. Жишээлх юм бол 82 оны ургацаас 83 онд бид 47 мянган тонн үрдээрээ зөвлөлтөд экспортлж ялаа. Энэ ардчилсан Солонгос улсад бид жил бүхэн тэжээлийн будаа өгөө цагаан будаа салж авдаг байлаа. Хичнээн хэмжээрийнх юм багцаагаар одоо жил болгон гэж шүү дээ. Тоо байна. Жишээлх юм бол одоо 86 оны ургацаас 248 мянган тонн улаан буудаа зөвлөлт улсад экспортлсон. 248 мянган тонн. Тэр жил чинь 840 мянган тонн будаа бараг саяж авсан шүү дээ. Хэдэн он гинэ? 86. 83 онд би тэрийг сайн мэдхийн чи нөгөө стадиум медонд авчираад нөгөө маш их нөгөө улаан буудаа чи их сайдл бараг л одоо айрам цэрэг сурагч оюутан сурагч бүгдээр ажиллажсэн. Дархан Сэлэнгийн засмал зам бүгд улаан буудаагаар дөрвсөн. Улаанбаатарын стадиум засмал зам бүгд улаан буудаагаар дөрвсөн. За би нэг сони юм ярив. Тэгээд Орос руу 248 мянган тонн улаан буудаа экспорт. 248 мянган тонныг Солонгост 9 мянган тонныг экспорт будаа шүү дээ. За гурил бас экспортлж байсан. Энэнийг бол хэн ч мэдэхгүй. Би бол нэг жоохон гадарлах юм. Тэгээд танаас асуудаг юм дэр байхгүй. Их сонин. Тэр үед чи манай 2 дугаар гурилын хэрэгцээ бага. 2 дугаар борлуулж яахан таарав. Цагаан гурил идэх сонирхолтой. Цагаан гурил их сонирхолтой. Одоо 2 дугаар гурил сонирхолтой шүү дээ. Хөнүүдийн хэрэгцээг хойрцож байгаа. Тэгээд Вьетнамд бол бид тусламжаар 2 дугаар гурилаа ачуулдаг. 2 дугаар гурилыг тусламжаар Вьетнамд. Дайн нэрвэгдсэн улс. Дайны хүнд үе байгаа. Тэр үед энэ ардчилсан Солонгост 2 дугаар гурилаа экспортлдог байлаа. Бас нэг сони юм. Афганистан 4000 тонн 2 дугаар гурил ачуулж байлаа. Югославд бас нэг өр байсан байна. Тэр өрийг дарахын тулд 2 дугаар гурил 600 тонн 2 дугаар. Европ Югослав руу 2 дугаар гурил. Азийн хавс Вьетнам руу тийм ээ. Азийн Вьетнам руу, Афганистан руу. Тэгээ гурил одоо экспортлж байлаа шүү дээ. Тэр газар тариалан. Би нарийн мэдэхгүй гурил экспортлыг мэдээд байгаа. Бүр ийм нарийн байсан. Гурил экспортлж байсан. Улаан буудаа олон удаа экспортлж байсан. Кимэр сайн ерөнхийлөгч Монголд ирээд жил бүхэн 200 тонн гурил тэжээлийн будаа өгөөд цагаан будаа авдаг, сольж авдаг. Ийм үе байсан. Тэгээд тэр бүх үеийн нэг сони жишээ ярив. Тэр төв стадиум будаагаар дүүрсэн бид нар чинь одоо өдөр шингүүд авчиалаа.
Жамин гэж генерал Жамин генерал ургасан хүмүүсийн дарга тийм. Ургасан хүмүүсийн дарга. Тэгсэн чинь нэг ороо аргачаа дарга стадион дээр хүрээд иргэлээ. За. Яваад очлоо. За. Тэгсэн байдал танилцлаа. Нөгөө нуруугаар нь яамдууд албан газрууд үйлдвэрүүд хариуцдаг. Тэрнийг арчилж хамгаалдаг, хадгалдаг байхгүй. Тэгсэн аргачаа даргад бүх байдлыг үзчихэд гол хамсраа энэ будаан дээр чинь одоо тагтаа их сууж байна. Боршуу их сууж байна. Чи өнөө шин 2 ширхэг тагтаа 2 ширхэг боршуу алаад энэ ходоодонд хүзүүндний хөөдөлий байдаг байхгүй юу? Тэр хөөдөнд нь хэдэн будаа байна тоолоод маргааш надад танилцуул гэлээ. Заал гэлээ. Тэгээд тэр нуруу эрхэлжсэн хүмүүс дүүрэг өглөө. Өглөө нь хүрээд ирсэн чинь 2 ширхэг тагтаа 3 ширхэг боршуу алж. За. Байж байна. Дор нь нөгөө күүдийг задлаад харсан чинь тагтааны тэр уутанд нь хүүдэнд нь 22 ширхэг бүтэн будаа. За. Боршууны тэр хүүдний уутанд нь 16 ширхэг бяцарсан талуудаа орсон байна. За. Нөгөөдгий чи тоолоод үзүүлээд цаасанд бууж яваад аргачаа дарга дээр очлоо. За. Ороо танилцвал эхлээд өөрөө үзэл танилцчих хаад. Надыг дагуулад дижит дарга дээр орлоо. За. Улс төрийн төвчөө нэг шүү намайг ингэж хараанаа дарга. Дижит дарга. Дижит дарга дээр танилцууллаа. Бүр нөгөө будаага тоолж үзүүлээд нэг юм уу. Тэгсэн чинь 2 дарга ярилцаа. За. Ламсраа чи хорогдлын таацаа хий. Бид нэр энэ будаа гадаад гаргах тухай ярилцсанаа. Гээ явууллаа. Тэгээд маргааш нь хорогдлын тооцоо хүмүүстээ хийлгэхээр өөрөг өгчхээ сууж яталчаа. Хангамж хороноос ярьж байна. Гурилын үйлдвэрүүд бэрзент өгсөн. Будаа бүгтээ. Тэр боршуунд идүүлэхгүй. Тагтаанд идүүлэх. Шууд улс төрийн төвчөөс үүргэсэн байж тий. Шууд хангамж хороонд өөргөө. Тэгээд дор нь нөгөө баахан бэрзенттэй боллоо будаа бүтээдэг. Тэгсэн чинь боршуу тагтаа хоёрыг тоосон их чухал болж тээ. Тэр их чухал юм болсон. Тэгээд улс төрийн тавчааны тагтаал гарлаа. За. Яг 3 хоногийн дотор шүү. Маш ажил хэрэгч. Гомон шуурхаа улс төрийн тавчаа. Зөвлөлт толгойд улсад эхний ээлжинд 100 мянга тонн Улаанбаатар 90 мянган тонны эргүүлж авах нөхцөлтэйгээр экспортод гарах. Гэхдээ 3 хоногийн дотор. Гэхдээ тэр үед одоо хариуцлага энэ улс орон эзэнтэй байсны нэг тод жишээ шүү тэр нэр. Мундаг. Гомон шуурхаа төвчөөний гишүүн сайд нарын зөвлөлийн орлогч дарга аригчаа. Яг одоо намын хялшгаалны асуудал улс төрийн төвчөөний дижит дарга хоёр ланжгал яг хөдөө аж ахуйн асуудал хариуцсан хоёр ланжгал хоорондоо уулзаад асуудлыг шийдээд аягүй бол шууд Оросын дарга нартай яриад ярьсан байх л да. Шууд шийдвэр гаргасан ба шүү тийм ээ. Тэгээд гомон шуурхай ажиллаж. Гомон шуурхай. Яста гайхмаа. Би тэгтэл нэг яста нэг эзэнтэй байна гэдгийг ойлгосон. Их орон эзэнтэй байна гэдэг тийм ээ. Их орон эзэнтэй байсан. Тэгээ бид нар чинь тэр их будааг үйлдвэрээр дамжуулаад гадаад ташуулаад байна. Тэр жил чинь эхний тогтоол бол 100 мянга. Дараа нэмээд нийтдээ 248 мянган тонн өр төрөө зөвлөлтөд экспортлсон шүү дээ. Тиймэрхүү сонин одоо тохиолдол байсан. Их сайхан дурсамжтай ийм амьд түүх юм да. Бодит түүх. Ёстой амьд түүх шүү дээ. Социализмын талаар сайн муу ярьж ил байдаг. Гэхдээ бол бид сая шахуу тонн Улаанбаатар үйлдвэрсэн орон нэг удаа хэдхэн за энэ чинь 90-аас 2000 он гэхэд чинь бол тэрий чинь бол одоо 10% хүртэл доош ороод тэгээ гадаадын тусламжаар одоо Америкийн тусламж, Японы тусламжаар би чи гурилаа үйлдвэрлэдэг болтлоо орсон л доо. Тэгэхээр энэндээс ургуула би танд юу гэж танаас юу гэж асуух гэдэг. Тэгээ энэ сайхан бүтээн байгуулалт 90 онд хүрлээ. Та тэгээд одоо 90 оны яг тэр хүнд үед яг юу хийж вэ? Яг одоо энэ зовлон бас одоо их бүтээн байгуулалт байж байгаад бас нуралтын үеийг бас хамт туулж их нэмзэглэж
сэтгэл зовжил байсан хүний нэг дээ тийм ээ. Тэр ч бүр тодорхой сэтгэл зовж исэн үе. 90 он хүртэл би тэр гурилын нэгдлийн даргыг хийгээд тэр бүтээн байгуулалтын ажилд оролцоод тэрнийг удирдаад ингээд 20 хэдэн жил яг энд ажиллачаад 90 онд нөгөө ардчил хөгжлөө штэ. Ардчил зах зээлд орсон. Ардчил гарч ирээ зах зээлд орсон. Манай үүдэнд эсэргүүцлийн суулт гэж юм боллоо. Гурил хичээл үйлдвэрийн нэгдлийн өмнө тийм. Нэгдлийн үүдэнд. За юу гэсэн гэхээр энэ нөхөр хамсар хэтэрхий захиргааддаг. Хэтэрхий одоо хатуу их олон жил энэ нэг байран дээр дарга ажил хийсэн. Тий, ажил хийлээ. Гэт. Ингээд юм байна. Тэгтэр нь би бүх салбаруудынхаа удирдлагуудыг дуудаж ирээд хурал хийгээд би тайлангаа тавиад яамнаас орлого сайд хаадгарыг байлгаад энэ олон жил хийсэн ажилласан тайлангаа тавиад тэгээд сонгуул явуулаа. Мөрөнгийн гурилын үйлдвэр ерөнхий инженер байсан Ламзав гэж залууг нэгдлийн дарга болгоод би өөрөө Яаман нэдэргэд Яаманд ургас гэж компани байгуулаад тэр компани захирлаар очиод дахиад тэндээс Яамны харьяа тийм ургас компани байгуулсан гэж компани байгуулаад Яам тэр бодлого явуулаад таныг даргаад тавьчих юм байна шүү. Тэр зах зээлийн хүнд нөхцөл болоход нөгөө үйлдвэрүүдэд хангадаг тоног төхөөрн запас хэлбэг нийлүүлдэг газрууд нь байхгүй. Хүндрээд ирэхгүй. Тэгэхээр надад тийм юмыг олж нийлүүл, тийм өөр хариуцлага өгөөд тэгээд би сангийн ажинхууд одоо баах юм олж ирэх захиалгатай. Гурилын үйлдвэрүүдээс запас хэлбэг машин техник олж ирэх захиалгатай тийм компани захирлаар очиод тэнд би 10 жил ажилласан. Тэгээд тэр үед энэ манай зах зээлийн их хүнд үе байсан. Тэгж чинь одоо юу ялаа штэ. Энэ бүх гурилын үйлдвэрүүд хөвчлөгдөд. Гурилын үйлдвэрүүд хөвчлөгдөхдөө дандаа мэрэгжлийн босгонууд хөвчилж явсан. Одоо тэр сайхан ажиллаж исэн. Төслийн хүчин шатланд 4.5 тонн байхад өргөтгөн шинтгэл хийгээд бүгдийн 11.5 тонн гурил үйлдвэрлэх хүчинтэй болгосон байхгүй юу? Дөний үйлдвэрүүдийг. Тэгсэн тэр үйлдвэрүүд маань одоо Улаангомын үйлдвэр ажиллагаа. Хар хорны гурилын үйлдвэр ажиллагаа. Кентийн гурилын үйлдвэр ажиллагаа гэдэг. Ингээд нөгөө сайхан ажиллаж исэн гурилын үйлдвэрүүд бүх одоо ажил байхгүй. Энэ бол өмч хөвчлөлийн би бол энийг өмч хөвчлөлийн алдаатай бодлого гэж боддог шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол энэ мэрэгчлээ ажилтан. Жинхэнэ одоо бүтээн байгуулж ажиллаа мэддэг хүнийг социализм үеийн хуучинс үзэлтэн гэж үзээд бүгдийг нь ажиллаас халаад тэгээд шинэ залуу юу гарч ирэх нь ойлгомжтой. Гэхдээ яг мэрэгжлийн биш тэнд өсч бойж байгаа хүмүүсийг тавихаар яаж ажил үйлдэл явах вэ гэж ингэж боддгийн. Тэгээд амаргүй үе гэж та хэллээ. Амаргүй үеийг бол амархан энэ сайхан бүтээн байгуулж ирсэн үеийг юм бил гинтхэн одоо ийм байдалд ороход бол манайх ингэж ярьдаг юм л да. Их олон хүн бол ер нь тэр үеийн зөвлөлтөд улс задарсан, запас хэлбэг олдохгүй байсан, тэргээд их олон юм ярьдаг. Би бодохдоо бол тэр нэг бодит үнэн мөн боловч мэрэгжилтэй болсон хүчнээ тэр чигээр нь ажиллаулаа. Тань шиг туршлагатай одоо тэр үеийн том одоо туршлагатай одоо би бол ланжгар гэдэг юм. Ланжгар дарга сайдууд энэ хүмүүсийг байлгад ингэсэн бол айжуудаа энэ өмч хөвчлөлийн тэр ингээд сэгцтэй хийсэн бол ямар ч байсан хуучны харилцаа холбоон дээр тулгуурлаад бүрч ингээд нэг одоо бүр гадаадад 248,000 тонн будаа экспорт байдаг. Гадаадаас хамааралтай унахгүй байсан болов уу гэж боддог юм шүү дээ. Тий. Тэгэхээр та 10 жил эртээ тэр ургац компани 90 оноос хойш тэгээ 2000 он хүртэл тий тэр ургац компани ажиллаад хөдөө аж ахуй сангийн аж ахуйнуудад баахан сэлбэг материал оруулаад нийлүүлээд ингээд тэгээд надад одоо харамсдаг юм байна. Жишээлх юм бол шүү дээ. Гурилын үйлдвэрийн нэгдэл ажиллаж байхад
Гурилын үйлдвэрүүдийг мэрэгжилтэй ажилчдаар хангах, инженер техникчдаар хангах маш том ажил хийж байсан. Жил бүхэн 10 хүнийг гадаадад инженер бэлтгэхээр явуулдаг. Жил бүр 10 хүн явуулахад нэг 5-6 инженер төгсөж ирдэг жил бүхэн. Дархны политехникомд гурилын үйлдвэрийн анги байсан. Гурилын үйлдвэрийн мастеруудыг жинхэнэ мастерууд бэлдсэн. Мастеруудыг бэлддэг. Энэ хүнсний темс гурилын үйлдвэрийн анги. Тэр нь ажилчид бэлддэг. Ингээ 3 давхар систем байна шүү дээ. Дээд инженерүүдийг мастеруудыг бэлдэнэ. Ажилчид юм байна. Ингээд энэ 10 хэдэн үйлдвэр чинь мэрэгжлийн ажилчдаар бүрэн хангагддаг байсан байхгүй юу? Нэг мэрэгжлийн боловсон хүчин буюу ажиллах хүчний нөөц систем бол ажилчин анги. Гэхдээ өндөр мэрэгжлийн ажилчин анги. Мастер, спортын мастер бол тухайлбал жудо бүхий спортын мастер бол хүндийн үргэлтийн спортын мастер биш шүү дээ. Тэгээ гурилын үйлдвэрлэлийн мастерд бол жинхэнэ тэрнийхээ мэддэг үйл ажиллагаагийн мэддэг яг ажил дээр ажилчтай удирдах технологи гэдэг мастер хүн. Инженерүүд бол инновац, бодлого одоо магадгүй одоо техникийг одоо хөгжүүлдэг ингэж их системтэй байсан хүчинд бол энэ үйл ажиллагаа их үйлдвэрлэлийн үйл ажиллагаа доголдох зэгцтэй явж байсан л да тийм ээ. Тэр их чухал юм шүү. Мэргэжлийн сургуулийн техникумын төгссөн хүмүүс чинь мэргэжилдээ дуртай байна. Тэгэл ба. Мэргэжилдээ дуртай. Мэргэжлээрээ ажиллаад бүр мэргэжилдээ маш идэвхтэй ажиллана шүү дээ. Тэгээд насан туршдаа ажиллана. Тэгээд тэр чинь дэвшээд дээд сургууль төгсөөд магадгүй үйлдвэрийн дарга инженер болоод явчихвал бүр их туршлагатай тийм ээ. Ажилтны өндөрлөлийн туршлагатай. Инженер техникийн ажилчдаар бүрэн хангагдсан байсан юм. Нэг жишээ хэлэхэд дархны гурил тижээлийн үйлдвэр гэж маш том үйлдвэр. 2 том элеватортай тижээлийн үйлдвэр. 42 дээд боловсралтай. Инженер техникийн ажилчид нэг үйлдвэр. Нэг үйлдвэрт 42 дээд боловсралтай инженер техникийн ажилчид. Тэр чинь манай гурилын салбар бол бүрэн хангагдсан байсан. Тэ ийм юм. За тэгээ одоо бол тэр мэрэгжлийн ажилчид бэлтгэх хүний нөөцийн асуудалд их анхаармаар байна. Тэрээс мэрэгжлийн ажилчид байхгүй болж шүү дээ одоо үйлдвэрүүд. За тухайн үед тэр гурилын үйлдвэрүүд яагаад энэ Көдөө аймагуудад байгуулсан гэдэг чинь бас их нарийн тооцоотой. Тэнд сангийн аж ахуй үр тариага нийлүүл ойрхон тээвэр багтаа. Гурилын үйлдвэрлэлчэд нөгөө ард иргэдэд гурилын тээвэр багтаа тийм. Ингээд яг орон нутгуудаас нь ингээд гурилаа хангад. Тэгэхэд одоо яаж яана? Энэ төв дээр хэдэн том үйлдвэр болчиход эндээс зөөж штэ бүгдийн аймаг руу одоо хүнсний дэлгүүр ажилуулдаг нөхдүүд зөөж тэгээд нөгөө тээврийн зардал нэмэгдээд гурил нь өндөр үнэтэй. Би танаас нэг тийм энэ бол нөгөө логистикийн систем гэдэг биднээс яриад байгаа юм гээд төрийн бодлогоор хийжсэн л та. Тэгэхээр энэ дээр би уучлаарай үгүй чинь тасалж байгаа. Яг гэвэл энэ 80-аад оны ихээр хүнсний ижбүрийн хангамжийн талаар тусгай програм боловсруулсан. Тэр програм боловсруулахад би нэг оролцож залуу инженер оролцож бас үйлдвэрээс бас нэг тэр үедээ одоо бас гайгүй гэсэн инженерүүдийн цуглуулаа. Тэгээ мэдээж та нар шиг одоо юм том инженерүүд үйлдвэрийн дарга тэр оролцож бас нэг том хүнсний програм гэж хийж илээ шүү дээ. Тэгсэн. Хүнсний хангамж юу ташуулах их том програм хийжсэн. Тэр програмыг бас нэг бодлогын өөрөөр хэлэх юм бол том шинжлэх ухааны үндэслэлтэй төлөвлөж бодсон ийм програмыг хийснээр бол ингээд нэг хаана ямар үйлдвэр байгуулах вэ? Яавал үйлдвэр байгуулахад заавалчгүй тэнд нь ургац гарах газар үгүй юу? Юуны газар тариа ирэхэд болох уугүй юу гэдгээс ахвала ингээд их бодлого дээрсэн. Та тэр том програмд бол оролцож баг манлайлж ажиллаж байсан хүний нэг баг л та. Тэрний талаар тэр бүх юм ичл одоо бүр тооцоолоод тэн тичнээ тоон будаа ургана. Тэн тичнээ тоон гурил хийн. Тэр гурилыг хангана гэд бүр нарийн тооцоо байсан. Тэгэхээр нэг хүн жилд хичнээн тоон гурил бүтээгдэхүүн идэх гэдгийг чинь газар бүхэн тооцоод. Тэгээд Көдөө аймагуудад арай бага. Энэ төв суурин газар гурилан бүтээгдэхүүнийг хэрэгцээ.
өндөр байсан шүү дээ. Тэгээд 90 он гэхэд нэг хүн одоо 110-аас 120 кг гурилын бүтээгдэхүүн жилд хэрэгжилж ирсэн. тэрийг бол өөрсдөө хангаж байсан. Өөрснөө хангаж байсан. Яг зүгээр Орос гурилын тэр гэж жоох ирж байсан. Гэхдээ тэр чинь зүгээр тодорхой хэмжээний манайх бас танс хэрэглээр орсон цагаан гурил тэр үе тийм ээ. Тэгээд нөгөө Орос дээд гурилын тэргээд ирээд бид өөрснөөхөө бүтээгдэхүүнээ экспортлоод ингээд их баланс тохируулж ирсэн байх шүү дээ. Баруун аймагт цагаан уураар энэ хөвсгөлийн ханхаар ийм хоёр газараар жаахан гурил авдаг байсан. Ургац муу жилд 30 мянган тонн. Ургац сайн жилд нэг 10 гээд 20 мянган тонн. Одоо баруун туруунд их сайхан ургасан байхад улаан гомын гурилын үйлдвэр чинь тэр үеийг хангана шүү дээ. Тэгээд тэгж ихээр янз бүр хэлбэлзэж авдаг. Ийм байсан. Тэгээд 90 оноос ургац компани чинь тэгээд сүүл аж ахуйн тооцоон дээр ажилласан уу яамны харьяа байж байгаа. Аж ахуйн тооцоон дээр. Аж ахуйн тооцоон дээр. Аж ахуйн тооцоон. Ерөөсөө хэдэн он хүртэл ажилласан. 91-ээс 2001 он. 2001. Тэгээд сүүлд ингээд тарсан. Би тэр ажиллаж явах хугацаанд Уунгурт хэдэн удаа очсон. Социализмын үе чинь Уунгур бол гурилын үйлдвэрлэлийн талаар нэлээд дэвшилттэй. Ийм газар. Тэрний судлаад одоо хар хорны гурилын үйлдвэр чинь Уунгурын данаг төхөөрөмжөөр шинжилсэн. Италид явж туршлага судаллаа. Тэгэхэд гурилын үйлдвэр чинь их урт шугамтай. Олон машинаар нэцэлдэг. Их цахилгаан хэрэглэдэг байхгүй. Тэгэхэд италичууд бол богино шугамтай. Бага хүчин чадалтай. Ийм жижиг үйлдвэрүүд их байж. Тэгээд би тэр туршлагыг авчраад нэг 6 үйлдвэр авъя гэж захиалгаагаад нэг протокол хийгээд тэгээд тэр нөхдүүд Монголд ирээд гэрээ хийгээд мөнгө төлөх болдго юм байна. Тэгсэн чинь нөгөө валюта нөгөө тоглоод алдаа хийсэн. Манай санхүүг валютай нөхдөөч нөгөө Чулуунбат тэргүүтэй нөхдөөч ягаад нөгөө валютаар тоглоод алдчихсан. Тэгээд оруулж ирч чадаагүй. Тэгсэн тэр богино технологитой нэг сартын гурилын үйлдвэрлэдэг чи харин урд хөршид бас хийшээ. Тэгээд энэ халтаа гэж манай нэг инженер оруулж ирээ. Халтаа гэж. Би дараа инженер чинь юунд техник сургуульд багш байж байгаа. Сүүлд нь хувируу орсон баг тийм ээ. Тэгээд би тэр шугамар явж тэр богино технологитой үйлдвэрээр оруулж ирээд 5 жил хувийн гурилын үйлдвэр ажиллауллаа. За ингээд капиталист болчих. Тэгээд Лачкиши компани гэж байгуулад хувийн гурилын үйлдвэр ажиллаулаа 5 жил. Тэгээд 2 хил, 3 хил, 5 хилээр жижиглэн савлаад сүрхий сайн борлож ирсэн. Тэгэхдээ би бүтэн 3 ээлжээр ажиллаулаагүй. Тэгээ 5 жил хувийн гурилын үйлдвэр ажиллаулаад тэгсэн чинь манай хүүхдүүд зардал ажиллагаа маш ихтэй юм байна. Ашиг багтай юм. Ашиг орлого багтай юм байна. Та одоо ингээ болоо гэхтэр би гурилын үйлдвэрийг чойжилсан байгаа. Одоо ажиллуулахад бэлэг. Тэгээ гурилын үйлдвэр байж. Тэгээ одоо би энэ хүүдэ компаниуд байгуулж өгсөн. Тэгээ хүүдийнхээ компани зөвлөх хийгээд явж. Би өөрөө бизнес хийхэд саяар татвар төлдөг байлаа. Хэдэн 10 саяар. Гэтэл одоо миний энэ зөвлөх хийгээд яаж байгаа манай хүүгийн компани хэдэн тэрбумаар улсад татвар төлж байгаа. Тэгэхээр одоо улсад татвар төлж бас зөх хөв нэмээр оруулсаар явуулаа л гэж өөрийгөө их хүт. Тэгээ хүнсний аж үйлдвэр үүсч өгч та ингээд өөрийгөө одоо та авч төр засаг үнэлэх ёстой. Манай хүнсчид таныг үнэлдэг. Тэгээд ингээд одоо хүртэл ингэж идэвхтэй ажиллаж байгаа. Манай хүнсчтэй холбооны Ахмадын зөвлөлийн дарга өөрөөр хэлэх юм бол энэ их том бүтээн байгуулалтыг гар биелж оролцсон Ахмад буурлуудаа нэгтгэхэд хүнсчтэй холбоон дээр бас удирдаад тэднийхээ санал онолыг сонсоод тэрийг бид одоо санал онол болгоны чинь авах гэхийн ухаанаар аваад ингэж ажиллаж байгаа. Тэгээд ломсрон гаргадаа
Ламсруу ахтай их баярлж байна. Хүнсний аж үйлдвэрийн одоо бүтээсэн домогт дарга нарын нэг. Би домогт гэдгийн ланжгар дарга нар гэдгийн домогт дарга нарын нэг одоо энэ хүнснийхаа салбарын 90 жилийн ойд ингээд үзэж байхад бол баг 60 гаруй жилийн энэ салбартаа ажилласан. Одоо ч хүнсний аж үйлдвэрийн салбар ийм хүнд үед зах зээлээс айдаг хүнд үед байгаа төрийн бодлого их тодорхойгүй байх үед төрийн бодлогыг орлохын тулд ямар ч байсан хүнсний салбарыг унахгүй тулд хүнсчтэй холбоо гэдэг байгууллага байгуулад тэр байгууллагад бол та эхнээс нь идэвхтэй оролцоод одоо Ахмадын зөвлөлийн дарга дээр явж байгаа бид одоо хүнсчид бидих баярлж байгаа. Тэгээ таныг одоо Монголын хүнсний аж үйлдвэрийн түүхийг бүтээлсэн одоо туршлагатай аж ахуйн том удирдагч гэж бид одоо хүндэлж яваад ингээд та хүнсний аж үйлдвэрийн салбар үүсчихсний 90 жилийн ойд хүнсчдийн холбооны одоо Ахмадын зөвлөлийн даргын хувьд хүнсний аж үйлдвэрийн салбарын бүхэл бүтний том салбарыг тэр чигээр нь олон жил удирдах явсны үний хувьд хүнснийхаа салбарын одоо Ахмад дунд залуу үеийнхэн да зориулж талархлын үхэл нөхөө гэж найдаж байна. За би хүнсний салбарт анх сургуульд явсаас хойш 62 жил энэ хүнсний салбарт салшгүй холбоотой ажиллалаа. Анх тэр хүнсний үйлдвэрийн яам гэдгээс томилт авсан хүмүүдийг цөөхөн үлджээ одоо. Тэгсэн. Одоо лавга байна. Завууж байна, саандар байна, бие байна. Лавга орлогчдоор лавгаа юу? Тий, орлог сайд байсан лавга. Хишгэ гэдэг хишгэ инженер гэж байна. Тий. Ингээд одоо ерөөсөө тэр хүнсний үйлдвэрийн яамнаас томилолт аваад ажилд гарч ирсэн хүн ерөөсөө 5-6 хаа. Гарын 5 үлдсэн байна. За, Москвагийн хүнсний үйлдвэрийн их сургуулийг 218 хүн сурч төгссөн байгаа. Надаас өмнө 13 хүн тэр том сургуулийг төгссөн. Одоо тэр 13-аас ганцхан лавга үлдсэн. Ганцхан лавга үлдсэн. Тэгэхдээ би энэ хүнсний салбарын яа харахгүй Ахмад инженер болчиход байгаа юм л да. Тэгэл байх. Тий. За тэгээд хүнсчтэй холбоо гэдэг энэ сайхан холбоог байгуулахад анхны гишүүн. Гомбо биднийг дуудаад ийм холбоо байгуулвал ямар вэ? Санал ямар байна? Хүн яг байгуулъя гэж бүгдээрээ санал нэгдээд хүнсчтэй холбоо байгуулсан. Анхны гишүүн. Та надад хүнстэй холбооны хүндэт гишүүн гэсэн өргөмжил бас гардуулж ирсэн. За сүүлийн үед энэ хүнсчтэй холбооны маань ажил сайжирч байгаа гэж бид дүгнж байгаа. Би хүнстэй холбооны ажилд бас оролцдог удирдах зөвлөлийн гишүүний хувьд Ахмадын зөвлөлийн даргын хувьд энэ ажилд сэтгэл санаагаараа их дэмждэг, ирж бас санал бодлоо ярьдаг. Манай Ахмадууд энэ хүнстэй холбооны ажил одоо сайжирч байна, сайн байна гэдэг их сайн сэтгэл өндөр байгаа. За та одоо энэ хүнстэй холбоог олон жил удирдлаа. Хүнсний салбарын сайдыг хийж удирдах байлаа. Танд бид баярлж явдаг. Баярлалаа. Хүнсний салбарын мэргэжлийн хүн хүнснийхээ салбарыг удирдаад бид бүгдийг ингээ зохион байгуулад өнөөдөр одоо ингээд ярилцлага би тантай ярилцлага хийж байгаадаа их баяртай байна. Ингээд хүнсний Ахмадууд эхлээд 450-60 хүн бүртгүүлсэн. Одоо 300 хүрэхтэй гүйтэй болж шүү. Мөн одоо сая гихтэл даштай инженер байна. Гэхдээ тэр Ахмадууд бид төрж орох. Би одоо Ахмадууд орж ороод ирлээ шүү. Тэгээд сүүлийн үеийн Ахмадууд бүртгүүлэх. Харин бүртгүүлнэ амсаа юмнуудыг мэдэхгүй байгаа мó яагаад эхлээд нэг мундаг бүртгэлтэй гарсан юм. Тэгээд хоёулаа бүртгэнэ одоо Ахмадууд бол цөөрч байна. Одоо цөөрч байна. Тэгээд залуучууд. За ингээд ийм сайхан ярилцлага хийж энэ бидний ярилцлага биднээс урд ярьсан, надаас урд ярьсан, хоон ярьсан энэ Ахмадуу сайхан түүх ярина. Сайхан ажлын туршлагаа ярина. Энэ бол үнэхээр түүх болоод үлдэх. Таанууд их буянтай ажил хийж байгаа байна. Ийм ажил санаачилж хийж байгаа явдал би Ахмад хүнсчдийн хувьд, Ахмад хүний хувьд одоо 80 хаалга гарсан хүний хувьд их баяртай байна. Ингээд та бүхэнд баярлсан, талархснаа
илэрхийлье. За ламсрын дарагдаа ламсраахтаа би чин сэтгэлээсээ баярлж байна. Одоо 80 гартсан хүн ер нь ажил амьдралын туршлагатай. Тэгээ дан өөдрөх сэтгэлтэй. Одоо ч гэсэн энэ 80 гарчаад хүүхдүүдээ зөвлөөд ингээд хүүхдүүдээ удирдаад санд бодлоо хийлээд Монгол улстай их бүтээн байгуулалтанд хүүхдүүдээ яг бүтээн байгуулагчдаас оролцуулаад Монгол одоо засаг төрдөө олон тэргумаар нь татвараа төлөөд ингэж ажилуулад ингээд байгаа. Дээрээс нь манай хүнсчтэй болоо хүнснийхээ салбарт бол хамгийн идэвхтэй байнга санаа зовж, байнга сэтгэлийнхаа дэмийг хайрладаг, олон сайхан санаачлах хэлдэг. Ингээд одоо танд нийт хүнсчтэйхээ өмнөөс болон хувьяасаа талархаж байна. Хүнсчтэй болооны нэрийн өмнөөс талархаж байна. Эрүүлэнх аз жаргал сайн сайхан бүхнийг өсөөрөөё. За баярлалаа. Хялцж байна манай.